Засаг дараа бүгд Улаанбаатар хотын захирал Сүмэн Азар өнөөдөр Баянгол дүүргийн 19 дугаар хорооны нэг хаалганыг шинжилгээ авах байранд ажиллалаа. Улаанбаатар хотод энэ сарын 11-ээс эхлэн бүх нийтийн бэлэн байдлын зэрэг тогтоож эхний ээлжийн дүүргүүдийн эрсдэл ихтэй бүсүүдийн айл өрхүүдээс шинжилгээ авсан. 23-наас өмнө нийслэлийн бүх өрхийг шинжилгээнд хамруулахыг хотын дарга үүрэг болголоо. Нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч Сумья Узар нийслэлийн хэмжээнд сонгон хайрхан дүүргээс эхлээд бүх дүүргийн айл өрхөөр шинжилгээ авч шар бус цаашлаад ногоон бус болох зорилготой ажиллаж байгаагаа хэллээ. Тэрээр өнөөдөр Баянгол дүүргийн 19 дугаар хорооны нэг хаалга нэг шинжилгээ авах байранд ажиллажээ. Хотын эдийн засгийг сэргийг харах хэмжээг яралтай авахгүй бол манай энэ Улаанбаатар хотын бизнес эрхэлж байгаа улсууд, өөрөө хөдөлмөр эрхэлж байгаа улсууд албан бус секторын өмсүүд бол үс хамгийн их тулгамж байгаа асуудлын нэг байна. Тэгээ энэ ажил албар хэлж байгаа, бизнес хэлж байгаа улсуудад 3 их найд орчин байсан баха. Би одоо дөрөв хараагүй бол 3 их найдын одоо бас санхүүгийн дэмжлэг тоталцоо үзүүлэхээр засгийн газраас тогтолцоо төлөвлөгөөнд оруулаад өнөөдөр бас баталж байна. Тэгээ энэ эрүүл мэнд хамгаалах гэдэг одоо бидний энэ аваад байгаа арга хэмжээ бол эдийн засгийн суурь хамгийн гол суурь нь энэ. Тийм учраас та хэсман энэ дээр бүр онцгой анхаарал. Ялангуяа дүүргүүдийн тэр үлдсэн байгаа айл өрхүүдийг бүгдийн санал түгээгээд ингээд явах хэрэгтэй. Мөн энэ үеэр эмч ажилчдын ажил амралтыг зохицуулж халдвар хамгааллын дэглэмээ сайтар баримтлан ажиллахыг зөвлөлөө. Засаг дарга болон холбогдох албаныхан үүрэг гүйцэтгэж буй төрийн албан хаагч нарт хандан иргэдтэйгээ харилцах харилцаанда онцгой анхаарахыг сануулсан юм а. Эний араас ч вакцины орж ирнэ. Эний араас одоо бид нэр ахад бас энэ орж исэн ч гэсэн халдвар хамгааллын дэглэмээ барих. За одоо шинэ хормын зай барих. Нөгөө дэлхийн эрдэнэ байгууллагаас өгсөн зөвлөмж аргачлалыг одоо бид хэрэгжүүлэх. Сая засгийн газрын хуралдаан дээр бас юу орсон гэхээр нөгөө журам гарч ийн. Ажлын хэсэг байгуулсан. Амар сайхан өнцгөөмчийн даргаас оруулаад бас батлуулаад гаргаж ийн. Кино театр яах вэ? Бизнес яах вэ? Үсчин яах вэ? Гоо сайхан яах вэ? За тэгээд одоо ер нь бүх төрлийн одоо шинэ үйл ажиллагаануудыг яаж үе зөв одоо тийм хөдөлбөртөөр одоо явуулах уу гэдэг ийм зорим болсон засгийн газрын хурлаар ороод батлагдлаа. Харин нийслэлийн засаг дарга Сумья Базар эрүүл мэндэ хамгаалж эдийн засгаа сэргээх хөтөлбөрөөр засгийн газар баталсан. За бүх өрхөө шинжилгээнд хамруулах энэ ажил эдийн засгийг сэргээх хөтөлбөрийн хамгийн чухал ажил байгаа юм. За тиймээс дүүргийн засаг дарга нар энэ ажилд онцгой анхаарал хандуулж дүүргийн үлдсэн айл өрхүүдээ хөл хорой дуусахаас өмнө бүгдийг шинжилгээнд хамруулахыг үүрэг болголоо.